байсан ч зарим нутагт үерийн улмаас ургацаа алдсан тохиолдол гарсан байна. Мөн үр тарианы болт зориотох төлөвтэй байгаа тухай шадар сайдыг орон нутагт ажиллах үеэр экссурулжууд хэлж байлаа. Өвлийн бэлтгэл орон нутагт хэдийн эхэлжээ. Хүсгэл аймгийн хувьд энэ жил 15900 га талбайд үр тариа тариалжээ. Үүнээс өнөөдрийн байдлаар хур бороо үерийн улмаас 200 га газраас ургац авах боломжгүй болсон байна. Ургац хураалтын ажлыг ирэх сарын 1-ээс эхлүүлэхээр төлөвлөж, шатхуунаа нөөцлөн техник тоног төхөөр хэмжээний 50 орчим хувийг шинжилсэн байна. Тариалын эрхлэлт нэмж сангаас 211 тонн одоо төлж хөнгөлтөө өнөр бас тариалын эрхлэлт мань авсан байгаа. За мэдээж энэ одоо авсан одоо бид төлжийнхаа өрнөрөнд бол авсан ургац удаага бол бас хөгөн. За мөн дээрэс нь аймгийнхаа дотоодын хэрэгцээг бол 100% бид гурал урлын бүтээгдэхүүд хангаж чадчихжээ. Тэгээ н тариа уралтыг явуулахад бол энэ улоод гэдэг одоо манай хууч нэгдлийн суурин дээр байгуулагдсан энэ компани бол үр тарианы үйлдвэрлэлийн энэ ажлыг бол эрхэлж байна. Энэ хүрээнд одоо вектор 410 гэдэг одоо компаниг авч тодорхой хэмжээнд бол одоо энэ тариа уралтыг хийхэд бол богино хугацаанд хураах ийм боломж нь бол техникийн хувьд бол бүрдсэн. Харин манай улсын ургацын 60 орчим хувийг дангаар авдаг Сэлэнг аймгийн хувьд ургац сураалтын ажилд хүн хүч дутмаг байгаа учраас оюутан залуучууд болон цэргүүдийг энэ ажилд татан оролцуулах хүсэлтэй байгаагаа хэлж байлаа. Мөн энэ зун хур бороо илбэг байснаас үр тарианы болц удаан байгааг ч онцоллоо. Болцож байгаа таарах хүн байгаа. Одоо удаагаа болох уу? Одоо англи хийх юм уу? Яах юм гэдэг энэ мэтсэн зүйлүүдийг дор бүрнэ. Сум суманд одоо байгаа онцлогуудаасаа энэ шалтгаалаад явчих واخа. Аймгуудын хэмжээнд ургац хураалтын ажлын бэлтгэл ажил төлөвлөгөөний дагуу явж байгаа бол хадлан тэжээл бэлтгэх ажилд сум болон малчтын оролцоо чухал байна. Энэ жилийн тухайд аймаг нийслэл сум дүүргийн зайлшгүй бэлтгэх өвс тэжээлийн аюулгүй нөөц болгож 25,000 гаруй тонн өвс, 15,000 орчим тонн тэжээл бэлтгэх юм а. Илчээр гайгүй хадлан авах газар тэр боломж таарах юм байна. Тийм учраас одоо хаана хадлан авах уу гэдгийг одоо эртнээс бүр ингэ судлаад тогтоогоод хүн хүчээ зохион байгуулаад ажиллах шаардлагатай байгаа гэдэг ийм одоо үүргийг өгч байгаа. Дараагийн өгч байгаа нэг чиг үүрэг бол бензин шатхууны өнөсөд байгаа. Энэ бензин шатхууны асуудал бол үн нэмэгдэж болжгүй байна. Энэ дээр одоо засгийн газар ч анхаарч байна. Сүүлийн одоо 3 хуралдаанаар ярьлаа. Бас орон нутгийн нэг анхаараа орон нутгууд сав байдаг юм бол одоо дүүргэж аваа, тийм ээ. Аа тэгээд энэ дээр улсын нөөцийг бүрдүүлэх юмнууд дээр энэ дээр одоо онцгой анхаар гэж ийм үүргийг өгсөн байгаа. Үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд хөдөө аж ахуйн салбраас гадна суурин газрын бэлтгэл ажлыг сайн хангахын чухал гэдгийг улсын онцгой комиссийн дарга хэлж байсан. Үүний дагуу сум орон нутгад тулгараад байгаа зарим нэгэн яаралтай засвар шинжилэн ажил болон машин техникийн асуудлыг шийдвэрлэхээр болсон юм а.